нийгэм баялаг бүтээгдлээс нь бол бас татврын бодлого дээр ялангуяа аж ахуйн нэгжийн орлогын албан татврыг одоо 1.5 тэрбум хүртэл борлуулалттай аж ахуйн нэгжүүдийг бол одоо тэр чинь бол хөл дээрээ тэнцэн явж ажиллаж байгаа одоо багт дунд ордогтой аж ахуйн нэгжүүд шүүд. Энийг бол дэмжих бодлого бол одоо их хурлаар орж байгаа. Энэ бол тухайн жилд төлсөн татврын дараа жилд нь 90% хөртлө хөнгөлөхөөр ийм татврын бодлого орж байгаа. Ингэхэд бол